манай мөнгөцсөн гишүүн та соёлын байгууллагыг төлөөлсөн ийм төлөөлөл шүү дээ. Сайн ажиллаа гэж би ингэж бодцоо. Шин дутан байгуулагдсан энэ соёлын яам болоод хүмүүсүүд маань нэлээд сайн ажилласан байхаа гэж бодцоо. Би тэгэхээр зэрэг ганцхан зүйл дээр тойрч ярих гэдэг. Та бүхэн маань ер нь энэ монголчуудын бүтээсэн өв соёлыг ер нь юу гэж үздэг юм бэ? Ямар онцлог байна гэж үзэж байна? Энэ талаар одоо та бүхэн маань ямар ойлголттой байдаг юм бала? Ерөн зүгээр хуулийн төслийг харах юм бол энэ хилцүүлийн шатанд сонсоод байх юм бол дандаа одоо хэлбэр талаас нь аливаа асуудал авч үзээд байгаа маа. Орон тоо, төсөв зардал, мөнгө санхүүжилт, за тоног төхөөрөмж энэ бүх талаас нь л авч үзээд байгаа. Тэгэхээр бидний бүтээсэн энэ агуу хөв соёл бол хүний дотоод сэтгэл оюунтай хүмүүс зүй баригдуулснаар л онцлог байгаа юм шиг үү? Бүх одоо дуу, яруу найраг, бүлчиг, одоо Монгол бөх, морь, сур. Тэгэхээр энэ талаас нь бид нар одоо энэ соёлынхоо хуйланд энэ салбар хоорондын харилцааг зохицуулж байгаа одоо шин бид нар ихээхэн ачаалбад зөвчөө соёлын ямаг байгуулсан. Энэ дээрээ одоо онцгой анхаарахгүй бол одоо наад шинжилсэн найруулгынхаа хуйланд энэ бүх асуудлаа шийдлэж өгөхгүй бол одоо болохгүй. Өнөөдөр бид нар одоо сүүлийн 30 жилийн гадна хэлбэр талын хөдөлгөлт явсаар байгаа. Энэ одоо дотоод сэтгэл оюунтай гүнзгий барилдуулсан энэ соёлынхоо үнсэнд ийм зүйлсийг бол алдаа дууслаа шүү. Одоо ингээд Монгол бүхөөс хэсүүлээд морь одоо суур дэргүүтэй ингээд цаашлах юм бол бүгд одоо ад үзэгдэг ийм байдалтай боллоо. Энэ юундаа байна вэ гэхээр зэрэг тэр одоо өв соёлыг тээгч нар тэр өв соёлыг уламжлуулж байгаа хүмүүсийн хариуцлагатайгаа холбоотойгоор энэ үндсэн цаадлынх нь үжил философийн алдагдуулсантай холбоотой байгаа шүү дээ. Бидний өвдөд сул өөртөө тэн авч яваад тэр нутаг орондоо одоо амьдарч байгаа юм улс байгаа. Тэгэд энэ улсын хувьд бол бид нүүдлийн соёл иргэншлиг цаашд нь дэлхийн нийтэд түгээн дэлгэрүүлж танин мэдүүлэх үүрэгтэй. Энэ үүргийнхаа хүрээнд бол одоо манай урт хугацааны бодлого төртөл суусан байгаа. Бөгөөд одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт нүүдлийн соёл иргэншлийн төв болно гэж суусан байгаа. Энэ хүрээнд 8 дугаар зүйл дээр бол бид нар яасан бэхээр төрөөс тусгаалan дэмжлэг үзүүлэх соёлын үйл ажиллагааны чиглэлийг тодорхойлсон. А энд бол 8.2 дээр нүүдлийн соёл иргэншлийн талаар тусгсан байгаа. Бөгөөд цаашлаад 8.7 дээр соёлын үнэт зүйлийг устгах эрсдэлт орохоос хамгаалах урьдчилан сэргийлэх талаар тодорхой залтууд туссан байгаа. Зөвэн горон дөрөв онгрын дан Батэрдэн гишүүний асуултанд нэмээд хариулчээ. Тэгээ дахиад хэле, ер нь бол энэ хууль төрийн зүгээс соёлын үйл ажиллагаа хэрхэн зохицуулах юм, ямар бодлого баримтлах юм, аль соёлоо одоо бид хамгаалж өмгөөлж нийтэд сурталчилж олон улсад түгээн дэлгэрүүлэх ажлыг яаж зохион байгуулах юм, тэрэнд нь ямар төсөв хөрөнгөөр санхүүжилт өгөх юм, татвар бусад хуулийн дэмжлэгээр яаж авч явах юм гэдгийг зохицуулах ийм хүрээтэй хууль. Тэгээ бодлогын хувьд бол ерөөсөө яг энэ Монголын бүхэл соёлын өвийг за мөн бас шин тутам орж ирж байгаа соёлын одоо тавталгооноос хамгаалах, өөрсдийнхөө одоо энэ соёлыг түгээн дэлгэрүүлэх, шин залуу үеэ соёлоор одоо өмснийхөө соёлоор одоо боловсруулах, түүнийг хийх ажилтан албан хаагчдын бүтэц зохион байгуулалт гэдэг бүх агуулгыг оруулсан ийм хууль байгаа. Бид нар бүр тэр бүртгэлжүүлнэ гэдэг байгаа чинь бас их нэлээд дуучиртай. Юу вэ гэхээр манай Монголын соёл хууль ёсоор болон хууль босоор гадаад руу их гарсан байдаг. Тэрийг авчирхад хүртэл энэ зохицуултыг онцгой үүрэгтэй юм байна. Хамгийн тод жишээг юу нэг Батарын арга ясыг олж ирсэн чинь бас манай дотооддоо энэ бүртгэл байдаггүй бизнес болж нэлийн хүндрэлтэй байсан юм байна лээ. Тэгвэл одоо бид дотоод гадаадд байгаа Монголоос гаралтай өв соёл энэ одоо нэр хүндтэй хүмүүс Монголын түүхэн толботой үнэт одоо энэ түүхийн өв соёлоодыг хамгаалах, өмгөөлөх, олж ирэх энэ ажлыг энэ хуулинд бол нэлээд сайн тодорхойлсон байгаа шүү.
одоо ерөнхий шүүнж одоо би юм байна.